Уламжлалт нүүдэлчин соёл орчин үеийн хот суран газартаа нийлж зөвхөн Монголд үзэгдэх содон хотчлолтын хэлбэр бүтсэн билээ. Энэ бол гэр хороолол. Хашаа болгон өрийн онцлогтой айл болгон хашаандаа сайхан амьдрах хүсэл мөрөөдөлтэй байдаг. Харин зөв мэдлэг туршлага санхүүгийн боломжинд бүрдээг үед хашаагаа тогтчуулах тийм ч амар зүйл биш. Энэхүү нэвтрүүлгээрээ бид нэгэн айлын хашааг тогтчуулж хашаандаа сайхан амьдрах боломж арга замыг үзүүлэх болно. Найл 700 м квадрат газар ингээд монголчуудад хүн болгон өнгөө авах хэрэгтэй. Энэ ийм боломжтой улс орн маш цөөхөн байдаг юм шиг. Төмөнбаяр өөрийн ландшафт ногоон байгууламж тогтчлтын үйл ажиллагаатай компаниг 2009 оноос хойш ажиллаж байна. Тэрээр 300 мянга гаруй гишүүнтэй хашаандаа сайхан амьдрын Facebook групп мөн төрийн бус байгууллагын үүсгэн байгуулагч билээ. Түүний нэг зорилго бол иргэдийг хашаандаа сайхан амьдрахад туслах юм аа. За юу л жоохон юм. За ингээд одоо нэг гоё болох ч байл та. Энд байх шиг тий. За сайн байна. За Түмбэй чинь үү? Сайхан сэж байна. За. Намайг Цэрэн доржийн Отхон баяр гэдэг. Могоо жилтэй. Могоо жилтэй ч шиг. За намайг Цэрэн доржийн Отхон баяр гэдэг. Би 11 үлээ, ээж аваалаа 11 үлээ. Нэг ахта 7 ихчтэй. 2006 онд Улаанбаатарт орж ирсэн. За намайг Баасаа Отхон Чимэг гэдэг. Эхээс болох дээр аруулаа. Тэгээ айлын хамгийн бага хүүхэд 5 ах 4 хүүхэдтэй. 2007 онд хөдөө аж ахуйн сургуулийг аваад 11 онд төгсөөд за тэгээд ерөнхийдөө хантайгаа танилцаад бид хоёр чинь 2009 онд хурмаа хийжээс одоо хурмаа хийгээд 11 жил болж тий. Тэр чи хоёулаа нөгөө нэг манай хүн чинь өөрөө бас олуулаа би бас олуулаа тэгээ олон байхын нэг ач холбогдол айгүй гоё ямар ч үед те баяр гоногчаа үгүй бол залан жаргалчаа ямар нэгэн амьд ингээл жоохон мах шарах ч юм уу үгүй бол сайхан мах чанах ч юм уу тиймэрхүү юм хичээл за ээжийг дууч угаал аавыг дуудчих за тэднийхийг дуудчих бөөнөрөө хоолыг гэх ерөнхийдөө бол тиймэрхүү юмд айгүй дуртай тэгээ ерөнхийдөө бид чи 4 хүүхэдтэй болно гэж яриад байгаа бас одонтой болно 4 хүүхэдтэй болно өнөр хүүхдг ингээд тэгэхээр ерөнхийдөө хоёулаа одоодоо болъё гэж боддог. Танай хашаатай танилцъя. Энэ хашаанд хэдэн онд ирсэн байлаа? 2015 онд ирсэн манайх. За 5 жил болж байгаа. Отхон баярын хашааг сайжруулах бол бас бидний нэг барьсан юм бол иргэдийн оролцоо. Тухайн айлын одоо оролцоо бол маш чухлаа гэдэг ийм барьсаар бас илэрхийлсэн байна. Цонхныхаа дотлол битээр ингээд нөгөө нэг мод тарьсан хоёлаа юу ч мэдэхгүй ш нөгөө ногоон байгууламж гэдэг юм чи ерөөсөө юм мэдэхгүй юм чи зүгээр л харах банаараа за цонхныхаа дотлол мод тарьчих юм бол айгүй гоё болчих юм байна. Өө сагсаагаал ургаал амар гоё болох юм байна гэсэн чинь тэр модыг чи яг цонхны дотлол тэгж бас тарьж болдгоо гинэ. Нөгөө байшингийн хундаамал руу ингээд чигдэж ороо тэгээд цуулах молох ч юм янз бүрийн асуудал гардаг юм. Тэгээ хоёлаа энэ цонхныхаа доор байсан модуудыг сая энэ 100 хоёлаа ингээд бүр унгаар нь авахсан чи авах тэгээ тайрж аваад тийш аваач суулгасан чинь нөгөө мод чинь бас энэ жилдээ бол урах шинжгүй урахгүй юм шиг байлээ. За энд бас хүүхдийн тоглоом хэд хүүхдтэй? 3 хүүхдтэй. Аа за. Хүүхдтэй бас тоглох бас нэг орчныг бас ингээ багч гисэн хийх гээд үтсэн байна. Хийх гээд багч гисэн хийх гээд. Уулын санаа нь бол бас хөөхөн одоо хүүхдийн нэг хөөхөн ингээд суух талбай өөртөө ч гэсэн нэг аятайхаа ингээд нэг том биш нэг жижигхэн ингээд айгүй хөөхөн тогтчулсан тийм газар мазар хийгээд хоёлаа яриад байгаа мөртлөө тэрийг хаанаасаа яаж эхлэх үү? Яг яаж хийвэл одоо өөрт нөгөө нэг их хэмжээний хөрөнгө чинь мөнгө ингээ орохгүйгээр гарын доорх жижигхэн материалаар эвтэйхэн ингээд юм хийчих юм бол гэдэг өөртөө сайн мэдгүй байгаа байхгүй юу? Хэдэл одоо хамтраад л те та бүхний одоо санаа сэтэл тэгээд бидний одоо бас мэрэгжлийн дадлаг тууштай энийг ашиглаад хэдэл одоо амьдрах орчноо үүдэн татах гэх хичээнтэй богино хугацаанд Хоёр хотгоо хашаагаа засах орлогыг өмнө нь хийж байсан туршлагатай. Одоо тэд хашаагаа хэрхэн засч болохыг харцгаая. Тэгэхээр хэдүүлээ эхний ээж нь хашаагаа янзлая те. Энэ мэтчлийн юмнуудыг бол зайлшгүй солино. Тэрнээс биш одоо байж болох энэ банц, энэ одоо даймаа ч юм уу эдгээр бол гайгүй байна. Эднийгээ бол сайхан хэдүүлээ сайжруулад гоё гихчхэн болгоод тэгээд хэдүүлээ хашаагаа гоё болгоод будаад хашаагаа нэг төрт гоё болгоно.
За хоёрт нь гэвэл хэдүүлээ бас та хэд маань ногоон байгуулалт хийх хичээж байна. Хэдүүлээ ингээд энэ одоо шорот энэ одоо их олон зэрлэгүүдийг бас ингээд бүгдийг түгээд сайхан зүлэгжүүлээд тэгээ энэгээр одоо гоё цэцгэлдэг мод бутнууд тарий тийм ээ. За тэгээд дээр нь бол одоо бас ингээд бид нэр замуудыг гаргаж өгөх хэрэгтэй. Одоо ингээд энэ машин орж ирж байна тий. Энэ машин орж ирж байгаа хэсгийг ингээд тусгаарлаад яг машинд нь зориулсан одоо энэ замын хэсгийг бас бий болгож өгөх хэрэгтэй. Тэгээ мэдээж таны одоо явгнаар ингээд хөдөлгөөн аягүй хийдэг газар чи хаашаа вэ? 0 руугаа явна. Тэгээд өөдрөг хаал руу явна тий. Тэгэхээр хэдүүлээ бол юм хийхдээ аль болохоор байгаа юм ашиглах гэж хичээнэ. Та хэдийн бас одоо ер нь бол ингээд хуучин юмнууд чинь ерөөсө хайн майн ч юм уу тийм байхгүй. Бага юмнуудаа л өөдөн татна хэдүүлээ. Тэгжээж зардал байхтай их хэрэгтэй байхгүй. Тэгээ одоо та хоёрын тэр хийсэн хүүхдийн савлуур байна. Тэгээ энийг чинь хэдүүлээ ашиглаад бас ингээд хүүхд тоглох орчин бий болгох энэ талбай дээр тийм ээ. За тэгээ болж шүү те. Одоо гоё санаа шүү. Аль болох хямд өртөг зардлаар хуучин хашааны хэсгүүдийг сайжруул засна. Хуучин моднуудыг цэвэрлж тэгшилж байршуулад зөвхөн урт хэсгийн хашааг шинэ модоор хийх төлөвлөгөөтэй. Хашааны модон шон нь ус чигнээс болж амархан ялзардаг тул төмөр шонгоор солино. Манайхан баяр манад ажилласаа 10 хоногийн чөлөө аваад өөрсдөө одоо ингээд ажиллаж байгаа хүмүүстэй цуг ажиллаж өөрсдөө бүх зүйлийг хийсэн байна. Өдөөж өөрсдөө хашаагаа янзсан. Нэг айхтар их одоо мод цодын солиогоо ч гэсэн буучин мод цайсан шонгуудаа сальсан. За тэгээд шинэ шонгууд хийгээд хашаагийн сайхан чигтлээ тийм. Тэгээ оройг ингээд сайхан цэвэрхэн тэгшлээ. Тэгээ ингээд сайхан бодцсон. Хуучирч муудсан хашааг цайруулагчтай усаар угаад цэвэрлж өнгийг нь засах боломжтой. Эцэст нь байгалийн будгаар будаж өнгөлнө. Хашаа бол айлын орон зайг будамжнаас тусгаарлаж өгдөг. Тийм ч учраас хашаагаа янзалж харагдах байдлыг сайжруулснараа өөрийн хашаа гэлтгүй тухайн гудамжны өнгийг засч болдог. Хүн хамгийн хаашаа хөдөлж чинь тэр одоо хөдөлгөөнийх нь урсгалыг дагуулж хэдүүлээ явган зам хийж өгчээж нөгөө нэг юугаа хөрсөө одоо хамгаал нөгөө тарьсан ногоон могоо те мод зүлэг мүлгээ хамгаалах бол болохгүй. Гараашаа энд ингээ баашиг хаажууд барьчихв. Барьж гэнэ үү? Тэгээ энэ одоо нэг хуучин байсан. Тэгээ тэрийг жоохон сэргэн засварлаад дээвэр мэврийн жоохон янзлаа. Яг нь ер нь бол ингээ нөгөө гарааш ингээд явхаар ингээд доктор ингээд байхаар энэ хэсэг бол яаж ч машин зам болж таараад байна та тий. Тэгэхээр болж өгвөл бол гараашиг бол гаднаасаа ордог байдлаар тий. Захтар хаалганы хаажууд ч юм эсвэл шууд гаднаасаа ирээд машина тавьчихдаг гаражтай байвал бас энэ зайгаа бас ингээд байшингаа өргөдөх ч юм уу те бусад юмд ашиглах бас зүгээр байсан. Автомашины замыг бордюр тавьж хүрээлээд үндсэн хэсгийг дайраг хасгаж гүйцэтгэнэ. Ягуун үний замыг байшингаас жорлон хашааны хаалга гараж хүртэл холбож өгнө. Газар дээрх хатуу гадаргууг болж өгвөл багасгах хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл гадаргууг хатуу цементээр бүрэх тусам ус шингэх газрын талбай багасдаг. Үүнээс болж борооны ус газардаа шингэх боломжгүй болж үерийн аюул нэмэгддэг. Чулууны үйлдвэрүүдийн хаягдал бас чулуу бид нэр хямдхан нэр аваад тэгээ тэр чулуугаас ивийн алаад данжин алаад ингээд сайхан зам тавьчихсан. Ямар болох нөгөө төсөөлөгдөхгүй өчтөр нөгөө XK орж ирээд энийг түрээд ингээд газрын тэгшлээд ташаан доторх ингээд ерөнхийдөө янзлшингууд бүр ингээд цэлийгээд айгуу гоё болоод тэгээд XK явангууд маа нөхөр бас тэгжээс өстө гоё болох нэ өстө амар гоё болох нь. За би өглөө 7 хагасаас ажил ордог. Тэгээд орой тэгээд ажлаа дуусгачаад тэгэл ирдэг. Манай ах бид хоёрт бас зөвлөөд та хоёр одоо ерөнхийдөө ингээ заавал учиргүй одоо 50-60 саяыг бэлэн өвөө шууд байранд орчих боломж байхгүй юм чинь залуу хүмүүс юм чи ерөнхийдөө энэчнээ гэр ороололд айгүй гой гой амьдарч байгаа байшингаа гоёор ингээ шийдсэн яг байр шиг амьдрах хэмжээнд тийм айлууд их олон байна. Тэгэхээр ерөнхийдөө энийг тохижуулаад бас өөрсдөө энэчнээ ингээд баг багаар юм хийгээд амьдруул ер нь яасан юм бэ гэсэн санал тавиад тэгээд бид хоёр ч бас нэрэж бас тийм юм уу да хоёлаа гэж ярилцсан. Тэгээд манай дүүгийнх нь юу хажуудлын гэрийн борон дээр байсан аахгүй юу. Тэгээд таад маань гэрийн боор засч ирсэн юм байна. Тэгээ энэ гэрийн боорын талбайгаа хэдүүлээ одоо дахиад гэр барихгүй учраас 3 хүүхдүүдийнхаа наснаас нь тохирсон бас ийм тоглох орчныг хэдүүлээ энд бий болох юм тийм ээ. Тийм хүүхэд одоо тоглож байхдаа хамгийн хөгжиж яадаг гэж ярьдаг штеп. За тэгээ хоёрдугаарт бол энд бас ингээд нөгөө цэцэг тарих гэж үзсэн байна. Мод тарих гэж оролцсон байна тийм ээ. Ер нь их мод тарьж байгаагүй анх удаа мод тарьж байгаа хүмүүс бол ер нь их тийм навчит мод
айгүйх тийм хөрс одоо баг болдог, ургах чадвар сайтай, арчилгаа айлгүйх баг шаарддаг. Одоо голт бор, тэхийшээ, бүүс, монс энтергээд навчт моднууд тийм тарих шаардлагатай байдаг. Ашиглага болсон гэрийн буурин дээр тоглоомын талбай амрах орчин бий болгоно. Хүүхдүүд тоглох талбайг илүү өнгөлөг, тухтай болгохын тулд гэрийн буурины шалыг хиймэл зүйлгээр өнгөлнө. Зам талбайгаас бусад бүх талбайг зүлэгжүүлнэ. Мөн гэрийн буурины талбай хашааг тойруулж мод ботнууд тарина. Мэдээж зүлэг модыг сайн усалж байж ургуулдаг. Хашаандаа үнийг шидэж өгөх нэг боломж бол борооны усыг хадгалах систем юм. Ногоон байгууламж байгаль орчны ач холбогдлыг бид бүгд сайн мэднэ. Эрүүл орчин тухтай байдлыг бий болгохоос гадна ногоон байгууламж нь орчны болон хөрсний бохирдлыг багасгаж, үерийн усыг шингээж өгдөг давуу талтай. Гэрийн буурины уналттай хэсгийг эко хавтан болон туупын ашиглаж бэхэлж өгнө. Ингэснээр шороо гэрийн буурины хэсэгт унахгүй, мөн урд хэсэг эмтэрч салахгүй хамгаалагдана. Бүтэн 8 өдөр ажилласны эцэст хашаага бүтэн засч янзалж чадлаа. Удахгүй зочид хүлээн авах тул хашааныхаа хаалгыг бас гоё болгох хэрэгтэй. Сайцоо. Хайрлаа, сайн байна уу? Сайн уу? Оо, ямар гоё юм бэ? За ингээ манайх 7-8 хоногийн хугацаанд хашаага янзалсан. За ер нь баг би тэр жоохон бага зэрэг бодож ирсэн. Тэгээд тэрнээс баг давуулан биелвэсэ. Хашааныхаа хаалгыг мийгээл ороод ирэхээр чинь урдаас нэг юм тохилог цэвэрхэн ногоон байгууламж ингээ ухтахаар мэдээж хүний сэтгэл айгу гоё байгаа юм чинь. Ямар гоё болсон юм бэ л гэдэг чинь хүмүүс хамгийн түрүүнд орж ирдэг. Өө танах чинь нөгөө өөдлөх айл үүднээсээ хашааны хаалганаас авах айгу гоё болсон байна шүү дээ. Угаасаа ямар ч зүйлийг нөгөө нэг бодоход айгүй амархан бодсон бодлоо үйлдэл болгоод хийх чинь бас айгүй асуудалтай. Тэгэхээр бид тээр чинь нөгөө нэг тогтчуулах гад бас үтсэн гэдэг нөгөө эхлэл дээрээ ярьжсэн. Тэгээд тэрийгээ болох дээр яаж эхлүүлэхээ бас сайн мэдэхгүй байсан. Тэгээд ямар нэгэн зүйлийг зорилго болгоод яг ажлаа эхлүүлэх юм бол ямар ч байсан тэр хийж байгаа зүйлээ маань төгсгөл нь өөрөө идэвхтэй байх юм бол ямар ч байсан сайхан үр дүнд хүрэх юм байна гэдгийг л харж авлаа. Тэгээ хүүхдүүд ч гэсэндээ ерөөхдөө гараад гадуур нөгөө одоо гэр ороолын талбайд чинь тоглох газар айгүй хомсгон шүү дээ. Тийм учраас орж ирээд эсний талбай дээрээ тоглолчин, салуу дээрээ тоглолчин. Урд нь бол манай хүүхчаа хаана бол хаана хогоо айдаг байсан ч одоо ерөөсөө тийм байх болсон. Тэгээ нөгөө жоохон хүүхдүүд мэдгүй хүүхдүүд орж ирээд зөвлөм мүлгэн дээр харангуут наан ч бас явж болохгүй шүү. Наа тэр чи хогоо айж болохгүй гэдэг нөгөө нэг бас би ингэж болохгүй мэн гэж жоохон чихгүй хүүхд ч хүртлээ айгүй хариуцлага нь өндөр болсон. Урд нь бол ерөөхдөө дандаа гэртээ хоолундаа хийгээд иддэг байсан бол одоо ч ингээд нөгөө суух орчин маань айгүй тохилог болсон болох тэр хоолундаа хийгээд гадаа суух. Тэгээ гадаа суугаад ирэхээр хүмүүс бас айгүй ирээд хараад одоо манай уртлын хурш залуу бас харсан байлээ. Тэгээд танах шиг гоё болноо. Хашаага айгүй гоё төгчүүлнэ гэж биднээс нөгөө үлгэр жишээ авсан хүмүүс бас байгаа юм байлээ. Өөртөө ерөнхийдөө нөгөө нэг хичээл зүтгэлтэй байгаа, зоригтой байгаад хөлмөрч байж чадах юм бол болохгүй юм гэж юу байхгүй юм байлээ. Болох юм байлээ. Гэр хороолд амьдарч байгаа хүмүүс заавал хашаандаа ингээл одоо баригдмал биштэй өөрийнхөө бодсноор хүснээрээ яаж төгчүүлмээр байна, яаж баймаар байна тэрийгээ ерөнхийдөө ихээр биш баг багаар төлөвлөөд хийвэл болох юм байлээ шүү л гэж хэлмээр байна. Хоёр отгоогийн шиг олон айлууд хашаагаа засаж чадвал бидний амьдралын чанар сайжраа зогсохгүй Улаанбаатар хотын маань орчин тухтай эрүүл болох боломжтой. Хот бол иргэдийн нэгдэл, бидний орчин бол олон байшин хашааны нэгдэл билээ. Та өөрийн орчиндөө хэрхэн яаж нөлөөлж байгаа вэ?